өнгөрч илүү хялбар болсныг өнөөдөр болсон нэгэн үйл явдал харууллаа. Хөдөлмөрийн зах зээлийн нэгдсэн мэдээллийн санд хандаж хайсан ажилтнаа авах хүссэн мэргэжлэрээ ажилд орох боломжтой болжээ. Ажил хүнийг голдог гэдэг үг байдаг. Харин сүүлийн жилүүдийн судалгаанаас хүн ажил голдог байдал харагдаж байгааг альтныхан баталсаар байгаа юм аа. Харин одоо цаг хугацаа орон зайнаас үл хамааран ажлын байртай холбоотой өгсөн мэдээлэл авах боломжтой. Дээр нь аж ахуйн нэгжүүд ч өөрсдийн бэлэн байгаа ажлын байрны мэдээлэлээ оруулж болох юм байна. Өнөөдрийн байдлаар яг энэ цахим машин дээр одоо ажил олгогчнороос ирсэн ажлын байрны зар бол 1684 байна. Нийт 616 ажил олгогч 1684 ажлын байр одоо энэ дээр зарлагдсан байна. Тэгээ ажлын байрыг одоо жишээлбэл энгийн иргэн энэ машинд одоо үйлчлүүлэх гэх юм бол ажлын байр нэгдүгээр тайж болно. Ажлын байр руу ороод улсын хэмжээнд одоо бүх аймаг тийм ээ нийслэлийн дүүргүүдэд зарлагдсан ажлын байруудыг харж болно. Одоо энэ дээр жишээлбэл ингээд нийслэл дээр ороход л ингээд бүх зарлагдсан дээр 900 гаруй ажлын байр байж байна. Өнөөдөр ашиглагдаж эхэлж байгаа энэхүү цахим програм Улсын бүртгэлийн ерөнхий газар, нийгмийн даатгал, татварын ерөнхий газрын мэдээллийн сантай онлайнаар холбогдож харилцан мэдээлэл солилцох боломжтой болжээ. Үндсэндээ ажил олгогчид, ажил хайгч нар бол нийтийн харанхуй шин бүтчээд нэг тэмтрээд яваад байдаг шиг байсан гэж ойлгож байна. За одоо бол гэгээнтэй нартай юм өдр бивний хараад хайгаад олоодох бололцоо нь бол нэг орон зайд тэр цаг хугацаанд дээр байх бололцоо бүтдэж байгаа. Түүнчлэн энэхүү шинжлэгдсэн програмаас хөдөлмөрийн амнаас хэрэгжүүлж байгаа хөтөлбөр төслүүдийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг авч болох юм байна. Анхаарлаа хандуулж байгаа